За, бид бол өнгөрсөн хугацаанд парламентын хяналт тэнцлийн тухай маш их ярьж байгаа. Тэгээ парламентын хяналтын чиг үүргийг энэ парламент сайжруулах ёстой гэдэг агуулгыг ч бол маш их ярьж байгаа. Тэгэхээр энэ улсын хурлын тухай, улсын хурлын хяналт шалгалтын тухай хуульд бол парламентын хяналт тавих механизмуудыг бол тодорхой тодорхойлсон байгаа. А тэгээд энэ хүрээнд энэ орж ирж байгаа өөрчлөлт бол энэ парламентын хяналт шалгалтын механизмыг бас илүү боловсронгуй болгоход чиглэсэн гэж харж байгаа. А гэхдээ бас сая гишүүдийн дурдаад байгаа, тухайлах юм бол түр хороо байгуулах асуудлаар гарын үсэг зурсан гишүүд дотроосоо түр хороо дараглагчийг сонгох гэх зэрэгээр уян хатан зохицуулалт хийхийг бол бас дэмжиж байна. Яг одоо байгаа хуулийн хүрээнд болохоор зөвхөн одоо олонхын бүлгээс л дараглагч томилогдоод байгаа. Тэгэхээр нөгөө зөвхөн олонхын бүлгээс дараглагч томилогдохлоор одоо энэ улсын хурал дээрх бас хяналтын үндсэн механизм чинь олонх цөөнхийн бүлэг байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бас тэр одоо олонх цөөнхийн хяналт бас алагдаад байгаа гэж хараад байгаа. А тэгэхээр гишүүдийн хэлж байгаачлан түр хороог санаачилж байгаа гишүүдийн санаачилгаар тэр дундаас дараглагчийг олонх цөөнхийн бүлгийг харгалзалгүйгээр сонгох тэр боломжийг нээж өгнө гэдэг дээр бол одоо бас байж болох асуудал аа гэж үзэж байгаа. Тэгэхээр хэлэлцэх хэсэх асуудал дээр энэ асуудлыг одоо босгоод өгвөл дараа дараачийн хэлэлцүүлэг дээр бас зарчмын зөрүүтэй саналаар саяны саналыг оруулаад, тэгээд энэ улсын хурлын хяналт шалгалтын механизмуудаа илүү боловсронгуй болгох, цаашдаа энэ ялангуяа энэ хяналт шалгалтын түр хороодын үйл ажиллагааг илүү одоо сайжруулах, олон нийтэд илүү нээлттэй болгох, за тэгээд үр дүнгийг нь илүү тодорхой болгох асуудал дээр ахиц дэвшил гарна гэдэгт итгэж байгаа. Баярлалаа. Асуулт байхгүй.